мүзэг шимэрлэг монголчууд та бүхэн маань сайхан надж байна уу? ТВН телевиз уран бүтээлст бид төрөө магнаа хүлгүүд нэвтрүүлгийн их үзэгч та бүхэндээ төлөөлөхд бэлэн боллоо. За өнөөдрийн нэвтрүүлгийн онцлог уран бүтээлчээр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ая зохиогч Дуучин Норвин Баасан дэрж оролцож байна. За сайхан зүч байна уу? Сайхан надж байна уу та? За сайхан надж байна уу? Хэлмэл үзэн суугаа нийт монголчууд та. Ардын өсгөлөө 94 жилийн баяр наадмын мэндийг хүргье. За баярлалаа. Тэгэд үзэгчд манаас нэвтрүүлгийг нэрнээс нь сонсоод за тэгэд мөн одоо бас уран бүтээлч гэж хараад Монгол төмний хайртай олон сайхан хордон хүлгүүдийг магтан дуулсан олон сайхан одоо уран бүтээл дууны тухай за дууг магадгүй бас дуулах байх гэл ингээд бодоод эхэлж байгаа хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр Дуучин Баасан дээр жийхэд бол бас одоо Монгол төмний хайрлж хүндэлж явдаг тийм ээ, шүтэж дээдлж явдаг олон сайхан хордон ажны хүлгүүдийг магтан дуулсан байдаг. За тэгэд тэр дундаа бол Монгол улсын тод монлоо яж Эрдэнэ чулууны амгалан төрийн ажнаа шарга тийм ээ, шарга одоо азаргын сайхан одоо уран бүтээлийг бас одоо үзэгч Монгол төмөндөө одоо хүргэсэн нь бол яхаа харахгүй одоо монголчууд бидний сонсох дуртай, дуулах дуртай тийм ээ. Тэр одоо сайхан хурдан ажнаагаараа одоо омогшин бахархах, энэ сайхан бахархал, тэр сайхан сэтгэлийг төрүүлсэн ийм сайхан уран бүтээл болсон. Тэгэхээр бас өнөөдрийн энэ хүн нэвтрүүлгээрээ за Дуучин Баасан дөржийн монголчууд үзэгч та бүхэндээ хүргэсэн, за та бүхэндээ одоо та бүхнийхээ сонирыг мэлэдэг олон сайхан уран бүтээлийн тухай бид бас ярилцахаар нэвтрүүлэгтээ өрн оролцуулж байгаа маа. За тэгэхэд энэ хурдан сайхан одоо шарга газаргын тухай, энэ сайхан дуулсан уран бүтээлийн тухай яриага эхлэе, нэвтрүүлгээ эхлэе гэж бодож байна л да. За энэ дууны маань шүлгийг Агван гэж хүн бичсэн. Манай Баянгар аймгийн Бөмбөглсмийн харьяад хүн байна. Энэ хүн болохоор Эрдэнэ чулуу уяачтай танил найз. А өөрөө бас морин дэг сонирхолтой морж бас уяач байдаг ийм хүн. 2007 онд энэ шүлгийг надад авсарч өгсөн юм а. Би нэг ийм шүлгийг бичсэн юм а. Тэгээд бас хүмүүст их таалагдаад ахчих гэж энэ сонирхоотой ая хийж болох нь үг чи. Тэгээд би уншаад үзсэн, үнэхээр сайхан шүлэг. Одоо би 2001 оны улсын баяр наадмыг телевизээр азаргааны оролдооныг үзээ сууж байсан. Яг тэр л санаанд орсон л доо. Ах шарган тэр айцын даваагаар морь уулддаг байсан гэхэд хол тасархаа төрүүлж өвж жаад хатуураад, тэгээ хатуурсан тал руу нь хүүхэд нь ингэж дарж буцаж тойрж эргүүлээд буцаад ингээд бүтэн тойроод уралдааны замд ороход урд нь 20-30 мөр орсон тавьчих жаа. Тэгэхэд араас нь нэхэж хөөгөө дахиад бүр хол тасархаа төрүүлж иржсэн бүр үнэхээр гайхалтай юм сайхан. Дөр зургууд хамгийн дөрөнд миний сэтгэл буусна л та. Тэгээд уншаад бол аяа бол ерөөс нь дотроо байж гээсэн. Аяа бол нэх удлахгүй удахгүй төрсөн. Энэ аяа хийчээд нөхөр агуу ах руцлаа. За би нэг аяа зохиочлоо. Хинээр дуулах уу, яах уу, ийх үү гэдгсэн. Авил анаах чинь банзарагчаар дуулуулчихвал яасан гэсэн санал өгч байна. Тэгээд би тэгээд иглээ. Банзар шивтэр солирлогийн их сургуулийн дуулаачийн нэг ангийн оюутнууд л да. Энлүүд найзууд бас. Тэгээд банзарч би нэг ийм дуулахаасан чи дуулах уу гэсэн. Аа яг би дуулыг дуулъя л гэдэг чинь. Тэгэж ярьсныхаа дараа бодоод исэн чинь ерөөсөө нэг л бишээ. Өөрөө дуулчмар санагдаад ерөөсөө. Тэгээд нэг шүлгийн нүцсэн агаах руу уцтлаа. Уу би ерөөсөө өөрөө дуулмар санагдаад банзарччиг боллий гэхүү гэдэгсэн. Уу тэгээд тэг чи өөрөө л мэдлээ тэгэлдэг чи. За банзарччиг руу уцаад уцтлаа. Би ерөөсөө чамаар дуулах юм боллоо. Өөрөө дууллаа гэдэгсэн. Тэгсэн банзарч за тэгтэг одоо эзэн юм амд жиргэн усан гашдаг юм одоо яг чи өөрөө мэдтэл гэдэг чи. За тэгээ өөрөө дуулаад бичүүлчихлээ. Тэгээд түүний дараа би Эрдэнэ чулуу яачиг бол танихгүй зүгээр хичнээн битэн. Аа. Аа, шүлгийн цаа агаахтай холбогдож байгаа утас юмсын олоод утастаа би нэг ийм шин дуу хийсэн юм аа. Наадам төгчихсөн. Тэгээд би нэг клипний зураг авалт хиймээр танаа уяан дээр очиж зураг амбаран гэдгсэн. Тэгсэн оо тэгтэг болно. Манайхан олоохын цаадар байгаа. Аа, ярьж зураг өргөө авч болно. Харин яг одоо энэ зураг авч авах өдөр чинь яг манай одоо мөрдөө уях тийм өслөгөө одоо уяа эхэлж байна. Тийм учраас миний хувьд бол бас жаахан зав зай тааруу байх бах. Та нар өөртөө хүчээрээ зург хөргөө аваад явж болно гэсэн. За ирээд зураг авлаа, зураг авалт дууслаа. Тэгээд монтаж энэ төр гэж ингэж хийж байсаар байтал наадам нэлийн төгчөөд 7 сарын 8 9 үеэр л баха. Телевизээр телевизүүдээр цацаж эхэлсэн. 2007 онд. 7 онд шүү дээ, тийм ээ. 7 онд.
Одоо ч 2 жилийн дараа энэ дуу төрснө 10 жилийн болох гэж байна шүү дээ. За тэгээд наадам боллоо. Улсын мэр наадамны азрагны оролдоо боллоо. Шарга азрага маань сайхан төрүүллээ. За дараа жил нь дахиад төрүүллээ. За тэр жилээ бас их хурдад бас амнг үзүүллээ. Тэр чинь нөгөө магнаахалтар амнг үзүүлээд босоод л хөрөн гурвалдаг тэр жил 2007 оны наадам. За ингээд Монголын ард түмэн бүгдээрэл шарга азрагыг өстой сайхан хайрлаж байна, хүндэлж байна. Үнэхээр сайхан уртан үлэг юм. Яг бас хэмэртэй юм да сайхан бас. Үнэхээр бас гайхалтай ажилна шүү дээ. Тэрийг азрагныхаа уртыг тахсан уу яасан? Миний уран бүтээл хос шарга дуу маань бас ард олныг уртэл болж бас нэг нөхөр баасан дөржийн бас нэг нэрийн ууц бас хос шаргын баасан дөрч гэж ярьдаг юм уу да ийм сайхан бүтээл болж чадсан. Тэгээ би бас өөрөөтэй баярлж авдаг юм бас. Хөвсөйтэй хүмүүс да бас ийм сайхан амгалан тэрийн ажнаа шарга ийм сайхан хурдан үлдэгийн тухай дуу цохооч дуулж тэр нь ард олны хүртэл болж байгаа. Хөвтэй л байж тээ тийм ээ. Ингэж баярлж авдаг. Тэгээ одоо болтол энэ дуухан би дуусаар л байна. Ард олны дунд энэ дуу хуучраагүй байна, мартагдаагүй байна. Хаа юусан газар хоширгаан дуулаач гэсэн хүсэлтүүд их ирж байна. Сайхан сайхан тэгээд энэ морины хэмэр морины буян энэ морин дуртай монголчууд ер нь тэгээд ер нь сайхан шүү дээ. Дэлхийн талыг эзлэхдээ монголчууд бол морин дэл дээр хийсэн морин дэл дээр дээр бич ер үний хамгийн сайн нөхөр морь гэж ярддаг. Тэгээд нөө хийсэн бүтээсэн зүйлтэй хийсэн бүтээсэн зүйлтэй хүн чинь өөрөө тэрийгэ дагаад ярих зүйлтэй бахархах бахархалтай омогших омогшлтой байдаг шүү дээ. Тийм үү? Яг таны хувьд бол одоо энэ одоо сайхан ажнаа сайхан шарга хүлэг. За тэгээд мөн одоо бас олон сайхан хурдан ажнаа хүлгүүдийг магтанд болсон олон сайхан дуунуудыг хийсэн байдаг. Ерөөсөө л бас нэг уран бүтээлээр энэ адуу малтай тийм Монгол хэрүүний зайлшгүй холбогдохтой нэг холбогдсон одоо ийм уран бүтээлчлэг гэж л хараад идэв шүү дээ. Тэгээд нэгэд эн чинь миний одоо морины тухай уран бүтээл хийж байгаа анхны тул да. Шарга маань. Тэгээ үүнээс хойш маш олон тийм морины тухай дуу зохиож дуулаач гэсэн тийм санал хүсэлтүүд их олон ирсэн. Тэгээ би боддтой шүү дээ. Гур яг өнгөрч морч юм шиг санагдтыг. Нөхөр ваасан дөрж нь хос шаргыг хийж дуулаад олныг хүртэл хийд болсноос хойш уяач дулган мориндөө дуу зохиолох шинж орж ирэл явцсан шээ тий. За бас мөн тэгээ хөгжмийн зохиолч яруу найрагч ч гэсэн бас нэг тийм морины тухай орн бүтээл хийхгүй харахгүй болсон байна. За дуучт маань бас баг дуучт болгон морины тухай дод болж байна. Морины тухай дуугүй дуучин гэж юу юм байхгүй. Нэг тийм өнтөгтүүдийг л одоо нэг урайлан дууцсан юм шиг санагтаа зүгээр дотроол баярлж явтаа гэдэг. Яха доосах. Үзэгчдийн хувьд л дуучин баасан дэрж өстө сая хилдэж 50 өрөө нэрийн хуц болсон гэж тийм хас шаргын баасан дэрж гэж ярьдаг. Тэгээ энэ дууг бол ер нь одоо за наадам одоо яг нь монголчууд бидний бас үндэснийх сайхан баяр болох 93 наадам юм ерөөл бүр л одоо одоо уяачад тийм адуучт маань бол одоо бүр л омогшож энэ сайхан дууг одоо эсгэрч дуулж морин дэл дээр одоо ингэж тохиж хийсэж явнаас үнэхээр сайхан харагддаг. Өнөөдөр бас анжилын наадам бол сайхан нар хурдчихсан сайхан налгар өдрүүд үргэлжилж байгаа тийм ээ. Наадам маань их сайхан болж байна. Наадмын өнгө их сайхан байна. Тэгээ яг одоо бас нэвтрүүлэг үзэж байгаа үзэгч төмөндөө хойлоо бас энэ сайхан уран бүтээлээ аялуулж өгөөч ээ гэж танаас хүсэх байна. За тэгээд энэ хос шарга гэж энэ цагийг эцэлсэн сайхан урдан хүлэг зориулсан дугаа. Байлиа. Энгүй хурдан хос шарга их наадмын төрүү шарга эрдэнэ чулууны унган шарга эрсдэч халсан хайрын шарга. Тур тодгойг тойрсон шарга амгай хэний тэл хатуур сон шарга ахин төрсөн дуу шарга ахин захасыг таасан шарга шарга төрийн наадмын төрүү
найдвар шарга унсан хүүхдийн урам шарга өөрөө хэрэггүй баригдах шарга улсын наадмын дүрүү шарга За дуучин басан дөржийн хувьд бол Баянгор аймгийн Гурван булаг сумын одоо уугуул ийм одоо хүн байгаш. За тэгээд уран бүтээлчдийн хувьд бол яах чигэл одоо яхаа аргагүй нутаг усны тухай. За тэр сайхан одоо төрсэн газар тийм унсан газар угаасан усныхаа тухай уран бүтээл дуугарыг бол яхаа аргагүй хийсэн дуусан байдаг. Тэр таны хувьд л одоо мөн бас одоо энэ хурдан ажилна хөдөлгөөттэй холбоотой бас нэгэн сайхан уран бүтээл бол Баянгор аймгийн морин спорт уяачдын холбооны сүлддөө болох бас нэгэн сайхан уран бүтээлэг. Одоо бас тийм ээ бүтээж за тэгээд өөрөө бас дуулж тийм ээ энэ одоо ард түмэндээ за хонгорн дутгийн одоо тэр дундаа тийм ээ зон олондоо бас одоо хөргсөн бас л одоо сайхан чихний жимэг болсон ийм сайхан аялга болсон байдаг шүү дээ. Энэ уран бүтээлийн тухай бас танаас асуумаар байна. Ер нь одоо уран бүтээл өөрөө бүтэх тэр сэтэл за тэгээд тэр одоо ингээл олон бас юмнууд болдог шүү дээ. Үнэхээр одоо дуу болох дуу бол сайхан дуу болдог гэхэл ингээл уран бүтээлчтэй ярьдаг. Тэр энд одоо мөн л бас сайхан таны олон төр сайхан уран бүтээлүүдийн за тэгэд олон сайхан ажнаа хөлгүүдийн магтан дуулсан дуунуудын нэг бол мөн шүү дээ тийм ээ. Тэгээ энэ дуу хонгорын хурд гэсэн нэртэй дуу. Тэгээ энэ дууны шүлгийг манай гурван болгос юм ээ. Тэндээ одоо ажил амтэрч байгаа. Шарвсан цохос. Тэгээд аймгийн Баянгор аймгийн морин спорт өвчтэй холбооны сүлд дуулсан л дөө. Энэ бас дооны шүлгээ үед бол бас тийм их сонирхол энэ хурдыг дөрвөн хүчтэнтэй зөөрлж Арслан бар үүтэй энэ хүчтэнүүдээ зөөрлж хийсэн ийм шүлэг. Тэгээд яг уу ярьж байгаа зэрэн зүгээр хонгорын хурд Монголын урдаа гэж хичүүл яа гэм бол арай одоо томцох юм уу яах юм бол яа гэдэг вэ? Тэргүй одоо сайхан хурдл манай Монгол хонгор нутгийн хурд бас тэгэл Монголын хурд болох тухай гэж тийм өрөөс өрөөж байгаа юм хитэ тэгээд ингээд хийцэн. Аялгыг нь бискогоод өөрөө дуусан. Аялгын хувьд ч гэсэн бас нэлээд бас хоолойны цар хүрээ дуулагчийн ур чадвар шаардсан нэг юм. Темирхүү аялга уусан. Тэгээд бас энэ бол доо манай хонгор нутгийнхан бас ялангуяа хонгор нутгийн уяачд энэ дуугаар бас нэлээд сонирхдаг дуулцаад сонсцоод ийм дууны бас нэг болсон би үсэх баяр та бит. Таны хувьд одоо жишээлбэл яг Монгол иргэн бол морь унд чаддгүй Монгол хэрэн гэж байдаг шүү дээ. Тэгтээ бас нөгөө адуунд ирэмгий гэд бас ингэ явцдаг шүү дээ. Таны хувьд одоо өөр энэ цага олон хурдан ажны хөлгийн тухай уран бүтээл хийдэг дуулдаг хүн өөрөө таарын адуунд хэр юм бэ? Яг би хүүхд насаа бол хөдөө сумын төв дээр
гэсэн хөлтэй. Хурдны морон үзээгөө. Тэгээ намайг хөөхдөө байхад хүмүүс ихэрж гойдох байсан. Морь унаалах гэсэн, морь унаалах гал. Тэгээ аав ерөөсөө унаалдаг байсан. Наадах ч одоо хөгжмийн урлагийн хүн болох учраас одоо хөл гарна гэмтчихгүй яах вэ их вэ одоо болохгүй шиг гэх юм уу тий. Тэгээд ерөөсөө морь унаалдаг байсан. А зөвгөр яах вэ? А сомил нэг хөөхдөөтэй адилаар морь мал унаал бас нэг өнөө захиргуулээд тий. Ингэж л өссөн тийм хөлтэй. Тэгээ сомын адамнаар чинь хөөхдөө байхад их гоё болдог байлаа шүү дээ. Одооных шиг машин мотоцикл нэг олон байсан. Сандаа мороор ангардаг. Тийм сайхан байлаа. Тэгээ наадмаар унах морь томс нэг 7 хоногийн өмнө барьж авч уншичаал сайхан сайхан бол ангарах гал. Имейл хацараа мэдээлэлтэй ангараал. Тэгээд ангиараа сургуулийн ангийнхаа хэрэгэн хөвгөл банд нар нийлчээд л наадмын бай гэж энэ тойрол уралдаж байгаа мордыг бас давхаж уралдаж тавхаал ингээд хөөрөөд л. Тэр хөөх насны наадам ерөөсөө санаас гардггүй. Тийм сайхан дурсамжтай. Тэгээд жаахан ер нь уснаг жаахан тийм хөөрөөд морь утсан. Тэгээд морьных нь амнаас ингээд хөөсөх харцсан тэр хөөр шиг ингээд хөөрөөд өгч яах вэ? Хөөхд багтчихлаа. Нэг л их тийм л гоё ханган залуу юм жаамш гэсэн. Наадмын урчин тийм хөөг насан ч одоо наадмын урчин цагаан сарын урчин заа нөгөө шин сайхан дээлхцэн өмсөөл морь унаал давхмаар санагдал одоо хөөхд тогтол тэгтгэл байсан бол та. Тэгэхээр одоо таны хүүхэд насны олон сайхан дурсамжтай сайхан наадмууд болж исэн баг тийм ээ. Одоо хамгийн мартагддгөө сэтгэл тодхо үлдсэн байдаг тэр наадмын тухай бас та иргэн нэг сөхөж бас тийм үзэгч төмтэйгээ хаваалцал. Би нэг наадмаар нэг хармар ундаг юм аа. Хилэн хармар тэр гоё мөр л та. Тэгээ найзуудтайгаа дарывал дахиж явтал тэр манай сумын хажуудлаар голын цаагаар морд уралддаг аахгүй юу. Тэгээ тэндээс морд эргэлээ гэхээр нь харж байгаа л барайны газар төхөөд ирэхээр нь хөөхдөөд ч мориндоо мордоо унаал нэг барайны газар руу тэр нэг уралдааны морттой ч ингээл зэрэг шахав ингээл тавхаал. Шүү тэгээ тавхиж байгаа өлөрөө бүтрээд мортоо гоголт тий. Аа. Нилээ суртай басна. Тэгээ босоод ирсэн чинь тэр хар морины маа нүүр маа ингээд халтарсан бүр. Аа, бүр нилээ хөцтэй. Би өөрөө мэл хайгуултаа. Өөрөөсөө илүү тэр дүнгийн унчаал босч ирэл, бүгэн тоосон нь босч ирэл. Эргээл морилоо гаарсан чинь мори маа ингээд өргө босч ирэл. Тэгээ яг мэж жагаал ингээд сагсэрэж байгаа. Тэгээ тэр мориоо их өвдчихсэн. Одоо бас л ингээд энэ сайхан хүлгээн бас л одоо бас л гимтэйч болсон болов яасан бол гэхэл. Тэгээ түүнээс хойш усныг хахтаа тэгж хахтар хөөртэй тавхаа болоод ер нь яхан амблагтай болсон. Тэрслийн наадам усныг санаас гардаг. Тэгээ ер нь хүүхд насны наадам цагаан сар ер нь бүгдийг санаас гардаггүй дээ. Наадамны урчин нэрээсөө бушуухан болоосоо маргаа шиглээ болоосоо нөгөө нэг шинэхэн дэлээ өмсөл, дээлгтлээ өмсөл, морь онол дараалал наадамсаар эрэлдэх юмсан гэж сэтгэл хөдлөл бодлоо нойр үрдэг ундах. Зарим шин бас нэг тийм уяачдаг дагаад морь уулын хоол унд тааруулна гэдэг хээр та бас хонж бас тэгэж үтчихээд байгаа гэдэг. Ер нь тийм хөөх тасны наад. Ер нь сайхан. Аа. За баярлалаа. Тэг хүн болгоны хувьд бас цагаан сар, за 93 наадам. За тэгээд одоо тэр дундаа бас одоо морь малтай тийм ойрхон өссөн адуу малтай одоо ойрхон байдаг хүүхдүүдийн хувьд бол одоо бас хамгийн сэтгэл догдлуулан хүлээдэг баяр наадам бол одоо яхаа арах 93 наадам байдаг. Ингээд нэвтрүүлэг маань үзэгч та бүхэндээ үргэлжлэн курсээр байна. Тэгэхээр бид бас уран бүтээлчийнхээ дараагийн нэг зэрэг уран бүтээлийг бас үргэлжлүүлэн үзэж та бүхэндээ төлөвлөх гэж байна. Энэ бол Баянгар аймгийн Марийн спорт уязвийн холбооны сүлд төв болох Хонгорын урд гэдэг нэртэй зэрэг уран бүтээлийг одоо уран бүтээж байгаа зэрэг уран бүтээлүүдийн дэжэс мөн одоо үргэлжлүүлэн та бүхэндээ төлөвлөж байна. Янган ачнаа тод байсагалаан магнай тосгүй нутгийн хүлгээ зүг зүхэн хэмэр хорсан дүүлэг бар шиг хонгрын хурдаан ви осны хуйдруулан цэнгүүлж хөндин сэлхийн зүсэж ирсэн хотод чулсан баярын маганай Хонгорын хурд Монголын хурда Таалг хэр гой хангайн Баруун бүсэд цутайж нэ Цаг
цагийн тимөр хуурсан цагаан арстан тух хонгорын хурдаа би өсний хуйдруулан цэнгүүж хөндин сэтгэл зүсэж ирсэн хотод чуулсан баярын магана хонгорын хурд Монголын хурдаа Асмин дуурсад атарсан утам тхүлэгэ газар газрын хэмэр хуурсан гардийн хүчтэй хонгорын хурдаа би өснийг хуйдруулан цэнгүүж хөндин сэлхийг зүсэж ирсэн хотод чуулсан баярын магана Монголын хурдаа хүний үсэл хонгор төмний хүлгэн хурдан босоо химроо нохорын ихшиг төрсэн цоон хүрхэлт хонгорын хурдаа би өснийг хуйдруулан цэнгүүлж хөндин сэлхийг зүсэж ирсэн хотод чуулсан баярын магана Би өснийг хуйдруулан цэнгүүж хөндин сэлхийг зүсэж ирсэн хотод чуулсан баярын магана Хонгорын хурд Монголын хурдаа Хонгорын хурд Монголын хурдаа За дуучин баасан дээр живд баяр наадмын өдрүүд бас ер нь хэрхэн яаж наадаж одоо үргэлжилж байна тийм ээ. Тэгээд таны хувьд болохоор өөрөө уран бүтээл одоо энэ сая олон сайхан одоо ажлын хөлгийн тухай морд энэ тийм ээ дуу уран бүтээл одоо дуулсан хийсэн хүн болохоор одоо энэ энэ дэнтхийн одоо газар газрын наадамд очиж одоо айдууга өрөх гэдэг ер нь бас одоо хажуугаар нас ажилтай ажиллаа хийнгээ одоо наадаж байна уу? Яаж одоо наадаж байна? Тэгээ 11-ний өглөө төвсөнгөл төхөрөлдөнд наадмын нээлт үзчтэй. За тэгээд хөдөлөө удаагаар явж одоо урд төнгөлгүүдийн магтан дуулсан өртөө хаан эзэд уяачдын галаар орох. За тэгээд тэр сайхан урд төнгөлгүүдээ арах уян дээр нь ч харах таагээд хөдөлөө удаагаар бас нилээ явтал та. Тэрөөгөр тэгээд усны найз нөхдтэй бол за дөрөлцөөрлцөөд ингээд бас нэг хошуур өргүүлээд явах чир нь сайхан байт. За тэгээд ер нь яг улс юм ер нь атом бүхэн бол би ер нь голцоо телевизээр харцдаг юм байна. Ер нь яг байт. Тэгээд бас нэг найс нөхөдтэйгөө ойрхон голын захаар гарч нэг хөрхөг бадаг юмэрхүү. Иймэрхүү нэг наадам үхтэй юм да. Тэгээд улс юм ер нь наадам өнгөрөөд бас яг хо нутгийн нутаг явж бас нэг хэд нэг амрах. Аа бас нэг ганц нэг аймаг сумын ойн арга хэмжээ бас нэг өргөдөж ая туур гэсэн. Тэгээд тиймэрхүү байдлаар л ер нь улсын баяр наадам юу ийл өнгөрдөг төө. Монголчууд бидний үндэсний их баяр наадам 93 наадам бол Монгол хүн бүрийн тийм ээ Монгол гэсэн тэр одоо утга агуулгаан тэр Монгол гэсэн тэр ёс заншил тийм ээ тэр сайхан бүхний дээдэлж. За тэгээд яг энэ баяр наадмын үеэр бол монголчуудын одоо хамгийн гол таних тэмдэг болсон үндэсний сайхан дээл хувц тийм ээ Монгол хувцаараа гойж гангарч ингэж нааддаг. За тэгээ энэ дээр бас уран бүтээлч хүмүүсийн хувьд за дуучин хүмүүсийн хувьд бол тэр дундаа бас одоо онцгой содон тийм ээ ийм сайхан дээл хуцаар одоо гойж гангарч тийм ээ. За тэгээ одоо наадамчтай бол наадамч олны бас одоо яриа болж ингэж ийм сонирхолтой зүйлүүд бас их болдог шүү дээ. Тэгэхээр дуучин баасан дөржийн хувьд баяр наадмын үндэсний одоо энэ Монгол хувцсны
гоёлын тухай би бас танаас санах юмар байл та тийм ээ. Баяр наадмаар яаж гоёж яаж гангарч байна. Манай монголчууд нэг үеийн бодвол энэ монгол үндэснийхэн дээл хувцаар их сайхан гангарч өмсдөг юм очоод байгаа шүү дээ тий. Хот хөдөөгөө. Уг нь хуучин ер нь за хөдөөний хүмүүс л нэг дээл хувцаа өмсдөг хотын юм бол тэгээд нэг систем зомцтай л байгаадаг гэсэн бол хот хөдөөгөө. За тэгээд ер нь 8 настай ухраас 80 настай утгаас хөвшөд хүрт бүгдээрээ сайхан монгол үндэснийхэн дээл хувцааг өмсч гангардаг бас мөн олон сайхан энэ тэнд одоо ойтлчд урлаачд тий одоо хотлооныхын төрлөс мэдэгдэж байгаа шүү дээ нурчууд тий. Тэгээд дээр нь одоо манай урлагийнхан бол их тийм арай л онцгой тийм дээл хувцас тайзан дээр өмсдөг байлаа. Одоо тэгэхээр урлагийн дээл гараад гудамд алхаж яхад амьд энгийн амьд иргэн өмссөн дээл хувцас ерөөсө ялхатгааргүй тийм сайхан гоёхан гомсон ба шүү дээ. Урлагийнхан бид нар одоо тайзан дээр гоё байна гэхэл хамаг л байдаг л одоо сайн хийдэг хүнээр хамаг л байдаг гоё дизайн одоо загвар гаргаал ингээл гэлгээл өмсдөг яг тэрнээс нь гоё гудамжинд зүгээр ингээ ард ирээд өмссөн болгоч тийм сайхан болсон маа тэгээд үндэсний дээл манай үндэсний монгол үндэсний дээл хувцс бол яг энэ монгол орон цагуур одоо орсон нөхцөлтөнд тохирсон юм сайхан хувцс. Тэгээд миний хувьд бол яг бас нэг жил болгон цагаан сар наадмаар нэг шин дээл хэлгээд өмсчихдгийг. Тэгээд энэ жилийн гангар бол яг одоо дээл өмсөх үн цавцтай сууж байна л сайн. Гадаач гэсэн юм уус нэлээд сайн халуун байна. Дулаан байгаа учраас. Тэгээд дээл хувцсны хувьд бол тийм байна. Тэгээд монголчууд бол одоо тэгэл өшөөл одоо ямар одоо гоё тангур юу гэдэг гэдэг. Улам цаашаа ингээл монгол хувцс ихсэн бас цаашаа өөрөө их баялаг тийм үү загвар хөгжиж зогсдгоо. Ингээл яаж л яаж хийгддэг л ийм хуурил цайдаг гэх шиг ийм одоо бас хувцсан юм байна л дээ тийм үү. Урчууд бас ярьж ин л одоо сүүлийн нэг 3 4 жилд магадгүй нэг хэсэг Улаанбаатар хотод хотын гудамжаар дээл өмссөн явж байгаа хүнийг хараад оо энэ хөдөөний юм байна. Эний яасан мангар хүн бэ? Дээл өмссөн байна гэдэг ийм яриа бол бас их байсан. Одоо бол энэ бол бүр сайхан болоод монголчууд бид нар ч нээрээ бидний хувцс энэ муу юм байна шүү гэдэг одоо залуучууд бид нар хүртэл ингээд аюулгүй сайн мэддэг болоод өөрсдөө бас зөвхөн баяр наад өнгөлтгүй ингийн үед хэрэгсэн бас дээл хувцас өмсч гойж гангарах. За тэгэл одоо ямар л гой загвартай байна. Яг одоо саний хэлсэн шил тийм ингээд сайхан хийдэг гэсэн мэн. Дээлний борлуулалт одоо нэг хэсэг за нарантуул зах дээрч гэдэг юм уу. Ханс нэг дэлгүүр хөшөөгөр дээл ерөөсө борлогддгоо хамгийн борлогддгоо одоо хувцс бол бараа бол дээл хувцас байсан гэж. Тэгээд одоо бол хамгийн эрэлтэхтэй одоо ийм хувцс л яах аргагүй үндэсний сайхан дээл хувцсан байна. Тэгэхээр Монгол ёс заншил өв уламжлалыг бол одоо бүх насныхан залуучууд бид нэр хойч уухын бол бүгд л одоо энэ ёс заншлаа мартах хэсгүү тийм ээ. Улам сайхан одоо түгэн дэлгэрүүлж хөгжүүлж ингэж одоо байх нь одоо зүг ясны хэрэг юм. Тэгээ Монголчууд бид нар бас энэ сайхан дээл хувцсан улам л ингэ сайхан түгэн дээлж өмцдөг болж байгаа. Улам л тэд эрчимтэй сайхан болж байгаа нь бас гоё санагдаж байна тийм ээ. Тэгээ бас яг за ингээд дээл хувцс нь бас гоё ганган сайхан л болчлоо. Тэрийг бас өмсөж идэлж хэрэглэхэд бас их очир байна. Очир байгаа. Тэгээ монголчууд чинь монгол дээлийн алхтойхон сайхан нөгөөргөөд бүслээд өмсч чаддаг хүмүүс олон харагддаг шүү дээ. Тий. Юу л итл ингээл бүсн нэг совсул хаавасан дээр амтлаа давсган дээрээ тэгээ хормогоо хормоо төрчгээр амжтсан хормогоо ашигтсан юм бодлоо явчих. Мэтчил тэгээ бас зүгээр тийм сайхан зүгээр бас соёлтой сайхан шавхаа сайхан ингээл бүслчээд ингээл явчих бас. Хүний нүтэнд их сайхан өөр харагддаг шүү дээ. Дээл хувцсыг бол гоё гоё өмсдөг бас хүмүүс очоод байна вэ те. Тийм учраас бас энэ залуучууд за тэгээ ялангуяа энэ хот хүрээнд өсөж байгаа энэ хүүхд багчуудаа бас манай энэ эцэгчүүд ахмад тастангууд бас энэ үндэснийхэн дээл хувцсыг бас яаж өмсөж зүүж хэрэглэх үү гэдгийг бас тодорхой хэмжээгээр бас зааж уламжлуулж ингэж яах нь хэлж яах нь бас зүйтэй юм л уу гэж ингэж боддог юм. Би бол дээлийг бас нэг аятайхан нэг хүний дэнд дарагдахаар аятайхан өмсчих юмсан л гэж ингэж бодож. Тэгээд нэг хүүхдтэй багт л аавал ерөөсөө байнгал хэлдэг байсан л да. Бүсэн сайн жангалж бай. Бүс чангал ер нь бий чангал байдгаа. Ирүүлмэл төрөл сайн байдаг гэл. Тэгм учраас энэ залуучууд дээл хувцас сайхан жахгүй тал нэг өстэй өмссөн баг сайхан шүү дээ. Аа. Таны уран бүтээлүүд бол за энэ сайхан хурдан ажилны хөлгүүдтэй холбоотой. Энэ сайхан хурдан ажилны хөлгүүдийг магтан болсон дууны одоо нэрний хувьд бас их гоё байдаг л да.
дандаа л одоо тэр хамгийн их юмрлаг дандаалаг тийм ээ хамгийн одоо тэр сайхан чахаалаг нэрсийг бас норон бүтээлдээ хайрлсан байдаг. А тэгээд дараагийн бас нэгэн уран бүтээлийн тухай бас асуухад жигүүр хөлгүүд гэдэг нэг сайхан дуу байгаа шүү дээ тийм ээ. Энэ дуу бол одоо мөн л бас сайхан нэрээр нэрийцсэн тийм ээ сайхан уран бүтээл болсон. Нэрийг яаж одоо бас энэ уран бүтээлд хайрлаа гэдэг юм бэ? Энэ одоо ямар одоо хөлөгтэй холбоотой, ямар уяачтай холбоотой уран бүтээл болов оо? Энэ талаар таньсаар л дээ. Жигүүр хөлгүүд энэ дууны шүлгийн дөржхтөө гэж хүм битсэн. Тэгээ энэ бас юул зориулагдсан дуу л да. Манай Баянгор аймгийн Жигүүр гэж уншсан гал байдаг. Ганхулаг ахлагчтай. Тэгээ эдний хамт олон зориулагдсан дуу. А гэхдээ шүлгийн дууны шүлгийн утга санаа нь бол ерөөсөө энэ Монголын сайхан уртан нийт уртан бүлгүүдэд зориулагдсан. А Мориш отоо тэгээ Жигүүртэй бүлэг гэж ярьдаг шүү дээ. Тэр утгаар хэрэгцсэн юм шүлэг. Тэгээд аялгыг нь мэдөхөж дуусан юм дуугаа мэ. Таны одоо энэ сайхан уран олон сайхан уран бүтээл зохиож за аялгау хийж ин энэ уран бүтээлийн гараа юу нас одоо хизэнээс эхэлвэ тийм тэр талаар бас юм гэнэжсэн марс гэж байна л да. За яг миний уран бүтээл хийж эхэлсэн үе бол 1994 онд би Багшийн сургуулийн хөгжим ангийг төгссөн. Тэгээ одоо энэ урлагийн гас сэтгэлтэн хөгжмийн зохиолч Сэрод за хөгжмийн зохиолч Сүхбаатар Ганбат гэд бид нар тэр Багшийн сургуулийн хөгжим анги нэг анги оюутнууд л та. А эдгээр маань бол Багшийн сургуульд оюутан байхдаа дуусгаад уран бүтээл хийгээд эхэлсэн тогтдог. Би ерөөсөн тэр оюутан байхдаа ерөөсөн юм оролддог байсан. Тэгээ 94 онд өгсчөөд гурван бүлэг сумдаа очиж дуу хөгжийн багшаар ажиллаж байгаад 96 оноос. Одоо миний тэр хонгорын хурд дууны шүлгийг хүчсэн шаравсан гэх нэг шүлгийг хүчээд матараа өдрсөн. Энэ үед чи энэ гаяа хийж үзээч ээ одоо энэ хөгжмийн хүн байна шээ гэдэг. Тэгээд тэнд айцхаага түүнээс хойш дуусгах, аялууцгах тийм уран бүтээл хийж бол эхэлсэн. 96 оноос эхэлсэн. А өөрөө дуулж эхлэх нь бол би хандлалтаа 99 онд Соёл урлагийн их сургуулийн дуулаачийн ангид орч суралцчаад суралцчих та. Бас мөн өөрөө дуулахгүй ангийнхаа оюутнууд одоо энэ Цусли Молдоотор одоо Манзарагч төмрийн багцаахан эрдэнүүд нэг ангийнхан эднэртаа л би дуу зохиож өгөөл дуулуулаад яваад байдаг өөрөө ерөөсөө дуулдаг байсан. Тэгээс сүүлд нь харин 2001-2002 оны үеэс л үүдээ ер нь одоо бас өөрөө дуулуул зүгээр маа гэж бодоод дуулч гэлсэн. Тэгээ ийм хоёр хэдэн уран бүтээлийг хийж гисэн гараа. За тэгээ нэвтрүүлэг үзэж байгаа үзэгч наадамч олон та бүхэндээ дуучин баасан дөржийн бас нэгэн сайхан уран бүтээл болох Жигүүр хөлгүүд мэй сайхан дууг тайллуулж Зараа жирэл зүүл сэнэ гараа тай Гүндин сэлхийг эсэг рүүл сэнэ давхил тай Хурсан олны хараг болласан Уйсан эцний хэн сэтгэлэг бодгололсан Томбон дүрвэн түрэган ярл зуулаад Хайдан гарсан хурдаа сагаагүй Тэл холын замда сүлдяагүй Тэнгэл наадмин түрүү магнайда Наадам наадамдаан айр түрүүдэ Монгол нутаг таар түүгтай хүлгүүдэ Ачна хэмэртэ Жигүүр хурдан хөлгүүдээ
цаар дараас таам зоо цай тэнний тэл таттаас өттэй шоу шиг дүүлэн хурдалсан өнгөж ирээд олондо шагшагдсан хот тойв ячин магнай тэнний дэгээд хуртай наадма чимээг дэн дүүхэлзсэн хонгор нутгийн нэрийг дуурсагсан чандаст хурдан чигүүр хүлгүүлээ наадма наадмдан айр төрүүлээ монгол нутг таацуутай хүлгүүлээ тасрагүй ачнай ачнай хэмэртө чигүүр хурдан хөтгүүлээ наадма наадмдан айр төрүүлээ монгол нутг таацуутай хөтгүүлээ наадмын нутгийн оотон тасрагүй ачнай ачнай хэмэртө Халтай хөтгүүлээ Чигүүр хурдан хөтгүүлээ За анжилын наадам нар хүрд тгшэрсэн их сайхан болж үргэлжилж байна. За дуучин басан дөржийн олон сайхан уран бүтээлүүдийн бас нэгэн одоо сайхан чихний жимэг болсон сайхан аялагуудаа нэгэн сайхан дуу бол Төрөө Магна Галтар гэж бас нэгэн сайхан хөлгийн тухай магтан дуулсан дуу байгаа. Тэгэхээр энэ дууны тухай бас мөн танаас асуумаар байна. За энэ одоо саанхын ямар уяачин тийм ээ ямар уяаны одоо урд хөлгийн тухай уран бүтээл вэ? Тэгэхээр энэ урд хөлгийн тухай уран бүтээлийн тухай бас тавьчихсан юм байгаа бол. За энэ Төрөө Магна Галтар гэдэг дуу маань Монгол улсын манлай уяач бичээрэн далайгийн халтар азарханд зориулсан дөө. А тэр хүлэг маань 2011 оны улсын баяр наадмаар хязаалн насанд төрүүлсэн ийм сайхан ордон хүлэг. Хан хөхи гал гэж байдаг тэр галын далайгийн ордон хүлэг. Тэгээ энэ дууны шүлгийг манай нутгийн ах Дорж Хотуу бичиж аялгааг нь би зохиож дуулсан ийм дуу байна. Уран бүтээлчний уран бүтээлийнхаа тухай хамгийн гоё сэтгэл дүүрэн байх тийм хамгийн тэр гоё өмгөх үе яг ямар үед байдаг вэ? Тэгээд таны хувьд бол таны одоо хийж байгаа тийм ээ дуулж байгаа энэ сайхан уран бүтээл дуунууд бол үнэхээр л одоо Монголын ард түмний сонсох дуртай, дагаж дуулах дуртай тийм ээ хиймэр сэргдэг ийм сайхан уран бүтээлүүд бол яхаар гоё маш олон байдаг ч гэхтээ тийм ээ. Тэгэхээр энэ тухай бас та өөрийнхөө яг тэр гоё мэдрэмжээс сэтгэлээс Тэмэ уран бүтээлчүүд бас нэг хөлс хүчээн шах хүчээс нэг уран бүтээл хийдэг. За тэгээ дууны би бол дууны уран бүтээлч хүн. Дууны уран бүтээл хийгээд дуу төрөхөл сайхан амархан. За нэг яруу наргачаас нэг шүлэг ороод ирлээ. Тэр сайхан надад таалагтаад миний сэтгэлд одоо яаж буугаад буу. Тэр ч нэгээрээ надад саялгаа хартгалуу гэж боддог. За тэгээ тэр уран бүтээл хийчлээ тэрийг зацаж одоо олонний хүртэл болох гэдэг бас нэг том ажил байна. Бас тодорхой хэмжээний бас нэлээ баггүй зардал гардаг л да. Тэгээ энэ миний шийдтэй зовж байгаа нэг уран бүтээл гаргачлаа. За тэр гаргасан уран бүтээл маань олонний хүртэл болоод олон ард олон дунд дуулагтаад ингээд эрэг тэрийг ингээд хүмүүс дагаад дуулчих За концертын дахимд дууг дуулангууд үзэгчд сайхан алгацлалтаар үлээж авах. Яг энэ бол яг уран бүтээлчний хувьд бас тийм үнэхээр баяр баясгалантай тийм сайхан байдаг. Тэгээ бас нэг зовж нэг уран бүтээл гэдэг тэр нь ард олон таалагдахгүй нэг алгацлалт хүлээж авахгүй бол тэр чинь бас их зүйл шүү дээ. Тийм уран бүтээл юу тийм уран бүтээл гэх мэт зөв шүү дээ. Тэгээ тийм учраас бас яг зөвөр тэр дүрсэн уран бүтээлээ ард олонны хүртэл хийд болгоч чад ингээд явж явах. Тэр юм шиг л одоо баяр жаргал сайхан жаргалтай юм ч тоо хаах үү тийм жил жилийн наадам
их одоо онцлогтой тийм ээ, яг одоо баяр наадмын үед, за хурдан морьдын уралдааны үед, за сурын харвааны үед, хүчит бөхчүүдийн үед гээд бүгд л одоо юм бас нэг яригдах яриатай, дурсагдах дурсамжтай жил жилийн наадам ийм бас нэг өөр өөр гэсэн өнгө аяс онцлогтой болд юм болов уу гэж ойлгохдаг. Тэгээд энэ жилийн наадмын үед мөн л одоо цаг агаар сайхан байна тийм ээ, морьд сайхан хурдан байна, бөхчүүд маань сайхан өнгөлөг байна тийм ээ, харваачд маань одоо мэрэгэн байна. Тэгээд их сайхан наадам болж өнгө чинь. Тэгэхээр дуучин баасан дорж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ая зохиогч. Тэгэхээр энэ сайхан уран бүтээлчийн уран бүтээлийн бас цомрлог одоо төвөр одоо жинхэнэ хийд гэж ярьдаг тийм ээ. Энэ сайхан хийд уран бүтээлүүдээс бүрдсэн төрөө магна хөлгүүд юм гэсэн сайхан төрлийг бас бид бэлтгэн үзэгч түмэндээ юм хуваалцлаа. Тэгээд бас бидний төрөлгийн одоо ярилцлагын хооронд бас та үзэгч түмэндээ наадамч олондоо тийм ээ өөрийн тэр сайхан баярын сэтгэлээсээ заман дээрээс бас баяр наадмын сайхан одоо мэнжлэгийг төвшүүлэх байх гэж байна. За баяр наадам бас энэ жил сайхан болж байна. Тэгээ энэ баяр наадмын үеэр намайг урьж оролцуулж үзэгч олонтой мань бас энэ цэнгэрлэг цаэр уулзуулж байгаа ТВ Намдлын үеийн хамт олон тав хүндээ маш их баярлалаа. Баяр наадам сайхан болж байна. Тэгээ бас би дан өөрийнхөө уран бүтээл дан морины дунаас бүрдсэн миний адуун сүрэг нэртэй тийм цомог сайхан гаргасан. Тэгээ энэ жил бол бас миний хувьд уран бүтээлийн хувьд бас нэлээд тийм ол зариунтай тийм сайхан жил болж байна. 3 сарын 5-нд ЮБ Палсын концерт их тахимд ээжүүд зориулсан Монголын сайхан гэжүүд нэртэй тоглолт хийсэн. Тэгээ түүний дараа сайхан энэ миний адуун сүрэг нэртэй энэ цомог маань морин дуртай, мороороо амгчдаг, мороороо бахархдаг, мороороо одоо гангардаг ийм сайхан монголчуудаан зориулсан ийм уран бүтээл маань бас хэлээ. Гэх мэтчлээ ингээд ийм уран бүтээлийн ариунтай тийм сайхан жил болж байна. Тэгээд нийт монголчууд маань сайхан дэж хотоотой сайхан удаараа хүчит бөхчүүд нь хүчтэй, бяртай, хүлэг морд нь урттай, шанттай, эрх имэрхэн харваачт нь зэцтэй, имэрхэнтэй. Ийм сайхан гэх сайхан. Дэлгэр сайхан надараа гэж ингэж үсэ. За маш их баярлаа. Бидэнтэй хамттай байгаа үзэгч түмэндээ ч гэсэн бас маш их галалаа гэж хэлмээр байна. Тэгэхээр таны цаашдын ажил хөдөлмөр. За тэгээд энэ олон сайхан одоо хурдан бүлгүүдийн тухай уран бүтээлүүд юм араараас авандарч Монгол төмний монголчуудыг одоо дуулах дуртай, сонсох дуртай тэр олон сайхан аялалгуу, тэр олон сайхан уран бүтээлүүдийг одоо өргөлж бас үзэг шимэрлэг Тэнгэрлэг Монгол төмөндөө өргөн барьж байгаарэ. Уран бүтээлийн ол зам өндрөөс энэ одоо арын их ургацтай байгаарэ гэсэн сайхан өрөөлөлт төшөл энэ удаагийн нэвтрүүлгийн их хүү жаргааж байна. Тэгээ нэвтрүүлэгтээ одоо хамт байж тэмээ бидэнтэй цогтой байгаа үзэгч та бүхэн сайхан надаараа хиймэр бүхний дэдэг монголчууд та бүхэндээ хүсэн өрөөж байна. Дуучин баасан дорж танд маш их баярлалаа. Амжилтсаа баярлалаа. Босооч шанхан дилээ намруусаар чандаса цааж үржилсэр халтарач най хөтөл чиргэтээ Цомбон дөрвөн туурайгаар цэцэгт таллан айтсудан Ах та хамгаан илхэж нэг сонгож нэг дүүдсэр Ачнай Цэнгэл наадамда эрийн хиймөр хурайлаан Эдэр аваргийн түрүүг цонгоор мяллаач хурхлан айсвэ Цомбон дөрвөн түрайгаар цэцэгт таллан айсвэн Ахта камгаан эрхэж нэг сонгож нэг дүүдсэн Ачнай халтаар Thank you.
нанда зинэ дэнжид зон осондо шагшигд сан хан хөхий галлас хастра буйын магнэ жирдэ том бонго дөрвөнгө туурайгара цэцэгт таллан айтсан ах та камран имхэчнэг сонгоч нэг дүүдсэ Oh,